Өвдсөн нэг хүний эмчилгээний зардал дунджаар 12 сая төгрөг болдог гэсэн судалгаа байна. Өвчнөөс урьдчилан сэргийлж чадах юм бол иргэд эрүүл мэнд болоод эдийн засгийн эрсдлээс өөрийгөө хамгаалах боломжтой. За эрүүл мэндийн даатгалдаа бүрэн хамрагдсан иргэд эрт илрүүлгийн шинжилгээгээ өгч хэлсэн. Энэ тухай бид эрүүл мэндийн булангаараа өргөх гэж байна. Студид сэтгүүлч Янжин Лам ажиллаж байна. Тэгэхээр Янжин Лам, ер нь манай улсын иргэдийн хэдэн хувь нь эрүүл мэндийн даатгалдаа хамрагдсан байдаг юм бол за хоёрдугаар өвчнөөс урьдчилан сэргийлэх эрт илрүүлгийн шинжилгээнд хүн болгон хамрагдах боломж нээлттэй юу? Магадгүй нөгөө даатгал дутуу төлцөн ирээд байгаа шүү дээ. Одоо амжиад төлчих юм бол бас энэ шинжилгээнд хамрагдах боломж юу байгаа болов? Тэгэхээр эрүүл мэндийн даатгалын тухай хуулиар иргэн бүр эрүүл мэндийн албан журмын даатгалд заавал хамрагдах шаардлагатай байдаг. За графика сарцгаая. Яг өнөөдрийн байдлаар манай улсын иргэдийн 91% нь эрүүл мэндийн даатгалдаа хамрагдсан. За гэхдээ хуваарийн хөтөлбөр иргэлэгч, за оюутан суралцагчид, малчдын эрүүл мэндийн даатгалдаа хамрагдж байгаа хувь хэмжээ бага байгаа. За иргэд эрт илрүүлэхтэй хамрагдахын тулд заавал эрүүл мэндийн даатгалаа 2019 оноос хойш хугацаанд бүрэн төлсөн байх шаардлагатай гэдэг ийм асуудал яригдж байгаа. За иргэдийн хувьд эрүүл мэндийн даатгалын ерөнхий газрын албан ёсны цахим хуудсанд хандаж, за энэ хэсэгт регистрийн дугаараа бичснээр өнгөрсөн хугацаанд нөхөж төлөх шаардлагатай хугацааныхаа мэдээллийг авах боломжтой. За үүнээс гадна e-баримт цахим төлбөрийн системд хандснаар за эрүүл мэндийн даатгалаа нөхөж төлөх ийм боломж бүрдэж байгаа. За нөхөж төлснөөс хойш ердөө 20 минутын дотор за эрүүл мэндийн тусламж үйлчилгээ авах боломж иргэдэд нээгдэнэ. За яг одоогийн хуулиар эрүүл мэндийн даатгалд хідэн төөрөг төлж хамрагдах боломжтой юм бэ гэдгийг бид тодруулсан. Энэ яриаг хүргье. За одоогоор нэгч байгаа хууль тогтоомж буюу одоо хөдөлмөрийн үсний доод хэмжээг зохицуулсан. Зохицуулалттай холбоотойгоор сардаа 4200 ингээд жилдээ 50400 төгрөг төлж эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлөх юм боломжтой байна. 2019 оноос хойш одоо эрүүл мэндийн даатгалын шимтгэлээ төлсөн тохиолдолд иргэн маань одоо урьдчилан сэргийлэх хэрэгт илрүүлгийн үслэг онцлог шилжилгээнд хамрагдах боломжтой. Зарим иргэдийн эрүүл мэндийн даатгалыг төр хариуцдаг. За тухайлах юм бол 18 хүртэлх насны хүүхдээ, за мөн хүүхдээ харж байгаа ээж, цэргийн албан хаагч, за ийм байдлаар төр эрүүл мэндийн даатгалыг нь хариуцдаг иргэд байдаг. За өмнөх жилүүдэд 18 хүртэлх насны иргэдийг урьдчилан сэргийлэх үзлэг онцлогонд хамруулж байсан боловч за идэвх нь хангалтгүй байсан гэдэг асуудлыг салбарын амны зүгээс мэдээлдэг. За тухайлах юм бол 2020 онд урьдчилан сэргийлэх үзлэгт төлүүлсэн санхүүжилтийн ердөө 8.8%-ийг нь зарцуулсан байдаг бол за 2021 онд дахин бурж ердөө 4.4%-ийг л урьдчилан сэргийлэх үзлэг онцлогонд зарцуулсан гэсэн ийм мэдээлэл байдаг. За энэ жилийн хувьд онцлогтой за урьдчилан сэргийлэх, за эрт илрүүлэх үзлэг онцлогонд 60.8 тэрбум төгрөг төсвөлсөн. За энэ ч үднээс иргэдийг урьдчилан сэргийлэх үзлэг онцлогонд хамруулах тал дээр анхаарч байгаа юм. Чингэлтэй дүрэгч харьяалалтай 158,000 орчим хүн хам байгаа. Эннээс яг даатгалын шалгуур хангасан даатгал төлсөн 114,108 хүн манай энерт идэвхтэй одоогийн байдлаар хамрагдах боломжтой байна гэсэн судалгаа гарсан. Тэгэхээр 3 өдрийн хугацаанд бол манайхаар нэг 67 хүн орцсон байна. Манай энерт идэвхтэй хамрагдах хүсэлтэд иргэн цахиалгыг авна гэсэн. А мөн өрхийн эмчтэй хүсэлтэд гаргаад хуваарьт ороод эрт илрүүлэхтэй хамрагдах боломжтой. Яамнаас өгсөн чиглэлийн дагуу бол нэг иргэнийг 2-оос дээш ирүүлэхгүй байх хэрэг бодлого барьж байгаа. Сэргийж болдог өвчлөөсөө шалтгаалаад эрт нас орж байна, амьдралын чанар алдж байна, өрх гэрд үзүүлж байгаа санхүүгийн дарамт бий болж байна тийм. Ийм учраас энэ эрт илрүүлэх үзлэг шинжилгээг хийснээрээ нэгдүгээр хүний дундаж наслт нэмэгдэх нь байна. Хоёрдугаар тухайн хүний амьдралын чанар сайжирна. За гуравдугаар улс орх орны эдийн засгийн нөлөөлж байгаа эрүүл мэндийн салбар зарцуулж байгаа ийм зардал буурснараа энэ улс орны эдийн засгт үзүүлэх эдийн засгийн болол дарамт буурна гэсэн ийм тооцоолыг гаргаж байна. За энэ жилээс эхлэн 31 төрлийн өвчин эмгэгийг илрүүлэхээр 40 төрлийн онцлогоо шинжилгээг хийж эхэлсэн. За орон нутгийн хэвд иргэдийн үзлэг онцлогоог 2-3 хоногийн хугацаанд л зохион байгуулах бэлтгэлийг хангаад байна. Хэдий дайл сумыг авах, хэдий дайл өрхийг авах гэсэн ийм зохион байгуулалтаа график гарч байгаа. Тэрнийхээ дагуу иргэд ирж үзүүлэн тэгэхгүй бол нэг өдөр бөө очор дугаар үсэл тэ энэ ачаал ихсэд байл бас хэцүү. За өвчтөй байгаа бол ямар өвчлөл байгаа юм тэрийг одоо нарийн мэдрэгчний эмчийн одоо хяналтанд шилжүүлж эмчилгээний асуудал руу шилжүүлэх. Тухайн иргэн ирүүл авах юм бол дараагийн товыг хэлнэ. Одоо Баян Улгийн аймгийн иргэд маань Сум харьяа өрхийн эрүүл мэндийн төвийнхаа нийгмийн эрүүл мэндийн ажилтнуудынхаа сурчлагаар одоо эрт илрүүлэх үзлэг
ажиллагааны талаар мэдээлэлтэй болцсон. Үзлэг шилгээнд ороход бэлэн болоод байна. Урчлан сэргийлэх үзлэг онцлогоонд хамрагдж байгаа иргэдийн хувьд өрхийн эмнэлгээс мэдээлэл очихыг хүлээн эсвэл яаралтайгаар шинжилгээндээ хамрагдъя гэвэл өрхийн эмнэлгээтэй өөрсдөө хүсэлтэд гаргах боломжтой байна. Урчлан сэргийлэх үзлэг одоо шинжилгээнд хамрагдж байгаа энэ боломж бол одоо эрүүл мэндийн даатгалд төлж байгаагийн үр шимийг үзэж байгааны хэлбэр юм да. Тэгэхээр өмнөхчлүүд бол маш хангалтгүй байсан маань иргэдийн хувьд бас энэ жил идэвхтэй бас хамрагдаарай гэсэн ийм уриалгыг бас цагийн үр төлбөр үзэгч та бүхэнд хүргэж байна.